Англиар halo effect хэмээх сэтгэл зүйн нэгэн маш сонирхолтой ойлголтын талаар ярилцгаая. Энэ бол бата. Тэрээр ухаантай, мөнгөтэй, цэмцгэр, адарааштай, хайрцаг жоохон сул. Харин энэ бол доржоо. Тэрээр хайрцаг жоохон сул, адарааштай, цэмцгэр, мөнгөтэй, ухаантай. Та энэ хоёр хүний хинтээ найзлаж, хинтээ хамтран ажиллаж, хинтээ дотно байхыг хүсэж байна. Бататай найзлаж болох юм гэж бодогдсон уу? Гэтэл юу гэж энэ хоёр хүн яг адилхан шин чанартай. Юугаараа ялгаатай вэ гэхээр гагцгүй тэдний шин чанаруудын дараалал солигдсон байгаа. Бата ухаантайч хайрцаг жоохон сул. Доржоо хайрцаг жоохон сулч гэлээ мөн л ухаантай. Тухайн хүнийг тодорхойлж байгаа мэдээллийн дараалал ямар чухал болохыг эндээс харж болно. Үүнийг halo effect гэдэг. Halo effect-ийг хувь хүний параметраар үйлчилгээ гээд маркетингийн чиглэлд өрөвдөлтөмжтэй ашиглаж болно. Хүний толгойд бох хамгийн анхны мессежээ маш эргээр, маш сэтгэл гүнзгий үлдээж чадвал танай брендийг хүн сонсоод автоматар сайшаан хүлээн авах болцоо бүрддэг. Магадгүй ажлын алдаа мадаг, сэтгэл хүрхгүй зүйл байсан ч түүнийг нь хүмүүс өршөөж ойлгож хүлээж авдаг болдог. Таны брэнд найдвартай, төргөн шуурхай, үнэтэй гэх мэтлэн шин чанартай байг гэж бодъё. Үнэтэй гэдгээрээ хүмүүсийн толгойд буучвал хэдий найдвартай ч гэж араас нь сурчлаад ойлгож өгөхгүй байж мэдэх. Тэгвэл эхлээд найдвартай гэдгээрээ хүнд танигдсан байлаа гэхэд найдвартай юм чинь үнэтэй байлгүй яах вэ гэж хэрэглэгч нар чинь өмнөөс чинь танай брендийг өмөрөх болно. Монгол дүүний нэгэн тод жишээ нэгийг дурдъя гэвэл дуучин Нараг нэрлэж болох юм. Маш хөдөлмөрч, маш дайчин гих шин чанарууд түүнийг төсөөлөхөд л хамгийн түрүүнд толгойд буудаг. Явандаа сайнтай, муутай мэдээлэл дуулсан ч түүнийг хөдөлмөрч гэдгээр л хүмүүс үнэлж, дүгнэж, хүлээн авч байдаг. Тэгэхээр тэрээр маш мундаг маркетингийн менежер гэсэн үг ээ. За ингээд halo effect-ийг хувь хүний болон бизнесийн маркетингт амжилттай хэрэглээрэй гэж хүсье. Баярлалаа.